Сайн байцгаана уу миний Монголын ард түмэн. Жижигхэ дараагийн сонирхолтой влог тавтай морил. За та нар намайг ихтэй YouTube энэ YouTube студиёго хэдэн доллараар босгож аваа гэж бодож байна. Oh my god. 10,000 долллараар YouTube чаналаа одоо энэ өрөөнд босгож шít гэж худлаа хэлээд чи худлаа одоо тоглосон 100 доллар бүрүүлэх юм. Зэрэг харсан шүү. За ингээд энэ өрөөнд бол манай YouTube чанал босгох юм байгаа. Яг би жижиг сажиг ингээд чимгэлцэн. Гэхдээ энүүгээр одоо ингээд бүгдэн нь ер нь цагаан өнгийн фреймээр бол хийж байгаа байхгүй цав цагаан өнгөөр. Тэгээд энэ ширээг авсан, энэ ширээг авсан, энэ жижиг костолыг авсан, энүүгээр дүрийн цагаан сандлууд авсан. Хаа гэхдээ маш хямдхан авсан заяо. А Америк нөгөө нэг офер авах гэдэг аппликейшн гэдэг байхгүй баг энд амьддаг хүмүүс хийх юм гэж байгаа хэрэг нөгөө хүмүүс нь цэвэрхэн эдлсэн хэрэгэлсэн юмнуудаа буцаагаад хүмүүст зарчдаг хямдхан үнээр би яг энэ тэгээд юм нэг 4-5 жилдээ ч юм уу 2-3 жилдээ ингээд яг юм тогтсон гэрт ямар суурших биш надад хоёр дахь хүнээс авсан юм бол их хамаардаг нөгөө ёс мэдгүй хүнд ёр хард ёс мэдгүй хүнд ёр хардах oh my god ёс мэдгүй хүнд Яр халдахгүй. Oh my god, finally. Гэтэл шиг би надад яг оо ээж аваа дээр хилдэгтэй шинэ юм авах юм бол энерг сайтай байдаг мэдэг гэдэгэд би болохоор I don't care хэмж чадах юм гэрэ хэмж чадж байлаа надад нэг хамаагүй. Жишээ нь заяа юм билээдтэй. Ичгэ стори хэлээ. Би энэ ширээ 30 доллараар авсан. Тэгээ надад таалагдахгүй дэндүү том байсан болохоо би өнөөдөр бүх цаа 40 долллараар зарж байгаа. Илүү гарсан 10 долллараар би энийг авчиж байгаа юм заяа. Тэгэхээр яг win win. А тэгэнгүүтээ энэ юунууд байгаа штэ сандлаа байгаа штэ. Энэ 8 ширхэг сандл ирээд 20 долллараар би авсан. Амар цэвэрхэн айгүй хөөрхөн. Дөрвийг гадаа тавиад дөрвийг ингээд яг YouTube Studio дээр тэр хэрэглэнгээд. Тэгэхээр нь хоёр өрөөсөө өнгө бахар нь хоёр өрөөсөө өнгийг нийлүүлж агаад 8 доллар зарцсан. Яг тийм те. Тэгэхээр чи яг үдэ нэг 6 сандл нэг 12 доллар авсан гэсэн үг үү. Тэгэл энийг нэг 20-оор авсан. Энийг түрүүний хэлсэн 10-аар авсан. Тэгээд борч гэж те. Өөр бас бас гэртээ нөгөө нэг хэрэггүй арай жоохон том зай ажиллаад байгаа юмнуудаа арай их нэр зараад тэгвүүтэ орон зүгээр шинэ юмнууд авч байгаа гол нь хэмнэж амдрий шүү. Тэний иймэрхүү л. Тэгээ өнөөөр болохоор Amazon-оос яг бас хэрэгтэй одоо чимэглэлтэй гэрэл мэл лимит юм юмнууд ер нь тэгээ тэр үед нь бүгдээрээ уулзцгаа. Манайхаа welcome back. Тэгээ нөгөө нэг өмнөх яг өмнө нь харуулсан ширээгээ зараад оронд нь баг тал өнөр нь шахуу ийм ширээ авцсан. Тэгээ дээдлэл нэг энд одоо бичлэгдэр харагдах уу ахт тэгээ ганц хоёр нэг хармаар зураас ангуут нь баллуураар баллуур да дайрлацсан тий. Тэгээ болж ш нэг тим том ширээг зараад нэг юм хөрхөн жижигэн серван. За тэр яг бай. Өөр Amazon-аас захиалсан юмнууд нэмлээ. Монголынхоо далбааг авлаа. Тэгээ минийг одоо эндүүд хийс. Тэгэхгүй бол энэ тэгээд ирсэн чинь жоохон нэг дундх нь яг нэг тийм гоё бүцэр цэнгэр өнгөтэй биш нэг тийм сонин ногоон хөл өнгөтэй ирчих. Тэгээд энийг ингээд л тавьчих. Тэгээд дараа гоё эндүүд хэр энэ нөгөө нэг гоё гэрэлнүүд байгаа. Амар гоё ингээл олон олон өнгийн яадаг гэрэлнүүд. Тэгээд энэ нөгөө миний бодлоо цайртай энэ юу байгаа. Нэг цагаан хевс эсвэлхэн өрөөнд тавина гэдэг амар цав цагаан хевс авсан. Тэгээд одоо бүгдээр эхлээд тугаа үлгэе за. хийгээлээсээ хэвчлээгөө бийсэн мэл яах вэ? За ямар ч хийчлээ. Гүджөө. Ой. За одоо бүгдээрээ юу яа? Шууд одоо бүх юмнуудаа хийж эхлэх болохоор нөгөө нэг Amazon-аас ирсэн эхлээд гэрлийн хананд дээрээ тогтооч тий, тэ? Тэгээд энэ үу. Чи нэм том хайц өдрийн жижиг юм гэж шүү дээ. Нөгөө 10 доллараар авсан. Найс нэра. Энийг л хан дээрээ тогтоогоо. Өөч өдөр талтай байна уу?
Гэхдээ 1 2 3 гэлийн нэмж асдаг. Ёо, ямц байх сая. Туу чорт. За за энийг жаахан нөгөө нэг яваан юм бараг тогтоцож болох юм шиг дундталтай юм одоо хэнгэртэй гэх юм аа шин. Зэ. Кэс цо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 
Энэ хамгийн зүйлийн найр тунлих гоё юм бэ. Тэгээ та яг нэг юм энэ яаж юм бэ? Oh my god, finally! Өнгө ястгүй, өнгө өнгөр биш. Оо, ямар хэрэг авах гэсэн чи яа юм? Үнэтэй байсан юм. Тийм байсан. Тэр баг 30 долларсан. Би нэг 12 доллараар авсан. Амиг авсан. Чи надад юм авсан. Нөгөө нэг гой өрөө байсан шүү дээ. Тэрэн дээрээ YouTube батна өлгцэн. Тэнгүүдээ энэ нөгөө нэг юм гой letters байд юм байна. Одоо GG гэж гой бичээд. Тэгээ энэ болохоор яг нөгөө гой өнгөтэй letter-ууд нь алга, нөгөө хэсгнүүд нь. Тэгээ тийм болохоор бүгдээрээ иймэрхүү юмыг аваад энэ нэг нь 2 доллар л гэдэг юм байна. Тэгээ GG гэж бичгэд болно. Нэг 8 доллар хэвчээ тий. Тэнгүүдээ дээрээс нь гой ингээд нэг temporary, нэг гой diamond, bling bling бодох юм авчээ. Тэгээ бүгдээрээ гой өөртөө будаад тэгээд хан дээр жижи гэж най гэж бодлоо. Бас нэг өсвгнүүд нь болохоор энэ 299 гэдэг нэг иймэрхүү юм байна. Нэг жоохон дизайнтай юм. Гэтэ надаа юм том нь хэрэгтэй юм шиг санагдлаа. Тэгээд энэ болохоор жоохон модон төрлийн энэ нэгийг би өөрө бодож болох юм байна л та. Тэгээд энийг авчид өгөө те. Одоо яста анх удаа яг ийм юм хийх гэж болохоор яста мэдэхгүй байт юм байна. Ямар амар юм бэ? Яг алин аваад энэ дэр нь одоо юу яах хэвтэй юм бодож мутах хэвтэй юм те. Гэтэ ямар ч тач би юу яа гэж бодож байна. Цавуул дээр нь гүйлгүүлээд эсвэл эдрийг нь өвчтөг юм шиг бахая. Клопенс гэж хэлжээ. Яа надаа ямар юм болох вэ? Анхудаа хийж байгаа болохоор яста чөтгөр бүү мэдээ мэдхгүй байна аа гэж. Ийм олон үйлдэл юмнуудаас нь аваад тэгэл тэндээс л бодохгүй бол тийм ээ манайхаа. За нэг сонголтоо хийчихээ тэгээ буцаад болзий. Харуулъя. Жижи гэдэг энэ үсгээ авсан. 2G үсэг. Тэгвгүйтэлтэй эн чинь 2i үсгийн бас хамтсан авсан байгаа жижигээд бүтэн нэр болгох гээд i-ийн чижтэй нэг юм одохгүй шахуул юм байт юм шиг байгаа. Тэгээд энийг энэ дөрвийг аваад тэрнгүүтээ дээрээс нь чимэглэн гээд эхлээд нөө нэг цавуугаа түрхтэг цавууг нь аваад тэгээд энэ амар том үсгнүүдээс нь болохоор 2 цавуу авсан нэг том нэг жижиг. Тэгээд цавууныхаа хажууд ийм олон өнгийн нөө нэг сонголтоо хийж чадахгүй яг нэг өнгөөр дагнах гэсэн чинь амар уйлтартай болох юм шиг санагдаад тэгээд оронд нь одоо энэ 12 өнгөтэй юм уу да? 12 өнгөтэй тэгээ янз янзын нэг тийм дуин дуин гоё бүтээр юм хийн. Тэгээ тэгэнгүүтээ дээрээс нь би ч нэг шигцгээлэг хүн л дээ. Ер нь амар гяцал юм дуртай. Тэгээд шигцгээлэг байсан болохоор энэ үдэг авцсан. А гэтээ энэ болохоор угаасаа энэ дөрөв үсгэнд яагаад ч хөрөхгүй байх миний бодлоор тийм болохоор 2G үсгэн дээрээ амар гоё алтлаг юу байгаа. Тэгээд А үсгнүүдээ ингээд хуваагаад энэ блинг блингээр юу яачт юм бэлээ. А одоо colorful болгочт юм билүү гэж бодож ин. За тэгтээ ямар ч хилцгээе гээд. Ерөнхийдөө иймэрхүү боллоо. Одоо бүгдэн нь гаргаад энэ балкон дээр хатаачхаас. Тэгээд ширэмэрээ, цаву маву юмнууд бэлдээс юм болохоор аваа гайгүй. Доошоо нэхэх юм унсангүй. Тэгээд ширэн дээр хээ зэвдлээ. Nice. Би ингээд харуулчихсан юм чинь. Иймэрхүү болсон түрүүнийхэн хийсэн. Тэгээд энэ одоо ингээд амин гоё ингээд плин плин ингээд гоё харагдаж байгаа. Тэгээд энийг ингээд эхний хоёр нь ир болоод тэгээд дараагийнх нь хоёр нь ийм болсон. Тэгээд энийг хэлээд гоё юу яах вэ? Цав уудрын арилгаар тэдэрэг гоё юу аа? Цэвэрлэх лээ. Нэг, хоёрын, гурва, и. За, миний YouTube студио юм боллоо. Яриад байсан цагаан хэвсэд орон тавьсан цагаан
санал ширээ авсан ингээд өнөөдрийнхөө чимэлсэн жижиг цэцгнүүдийг YouTube ботноо ингээд тавьчлаа. За бүгдээрээ одоо блогийнхаа хамгийн сүүлийн төгсгөлд нь гэрээ яг яаж тохижуулсан, яг ямар хуу болсон гэдгээ та бүхэндээ харуулъя. За хамгийн түрүүнд бүгдээрээ манай YouTube story-г яваас эхлэе. Нэг сая бол хальт яг тэр хэсгийг нь харсан шүү дээ, бичлэг гэдэг хэсгийг нь. Одоо ингээд бүтнээр нь та бүхэндээ харуулъя. За ёо. За манайх ингээд хаалганаас орж ирэнгүүтээ энэ тайл, тэгээ хажууд нь би YouTube story-гийнхаа урд нь ингээд юм хөшиг татцсан байгаа. IKEA-аас аваад юм чинэлийн яган гой violet өнгөтэй. За ингээд арч ирэнгүүт. За хамгийн түрүүнд бол миний одоо ингээд ажлын хичээлийн ширээ бол байж гэн. Энд ингээд миний төлөвлөгөөний самбуу нэр тэр хэвчээ. За ингээд ноутбук маань тэгээ ерөнхийдөө ихэнхдээ дандаа ийм цагаан өнгөөр хослуулсан байгаа. Энийг өнгөө авсан. Энийг нөгөө нэг том ширээг зараад авцсан. Та бүхэн санаж байгаа хэ, тэ. За нэг иймэрхүү энэ хоёр л угаас надад байсан. За манай YouTube studio. Нөгөө нэг гой цагаас энэ ихтэй харагдаж байгаасаа илүү том л доо. За ингээд гой хоёр сандалтайгаа. Ингээнгүүтээ ингээд нөгөө нэг миний гараараа хийсэн жижигэд өөрөө хийсэн юм байна. YouTube button маань байна. Энэ үү цэцгийг санаж байгаа зүтэй те. Ингээл. За манай энэ болохоор угаалгын машин байд юм аа. Угаалгын машин wash dryer. За эндээ болохоор ийм хоёр хөөрхөн хос зураг аваад ингээд тавьсан. Тэгээ манай ийшээг бол угаалгын өрөө байгаа. За энэ хайрцагт дотор нөгөө нэг миний fashion nova-гийн ирсэн бэлэгнүүд маань байгаа. Шинэ бэлэгнүүд ирсэн. Тэгээд бас ийм хоёр ийм том box тодхгүй энийхээ бичлэгийг оруулан тавь үзээрэй. За нэг иймэрхүү за миний нөгөө TikTok юм хийдэг ганц хайртай стандер маань. Манай дүү бүхтэй хоёрын нэг дундаа эргэлжтэй юм а. За нэг иймэрхүү харагдаж байна. За нэг ингээд. За ингээд ажлын өрөө маань нэг иймэрхүү. За байнгын өрөө рүү орцгоё те. За бүхний насаалаа. За манай байнгын өрөөг бол ингэж тохижуулсан байна. Байнгын өрөөнд ч нэг харагдах юм байхгүй те. Хай. За нэг иймэрхүү байгаа. Тайлмалоо тавьсан юмнуудаа хийцэн те. Тэгээд энд дэ нэг ийм юутай. За ингээд алчуур малчуур за нэг ингээл. За let's go. Дараагийн өрөө рүү явъя. За энэ үүдний хэсэгт манай гутлын шүүгээ минь байгаа. Ингээд гутлнууд маань бүгд тэр чигээр энэ галуур өмсөх хувцснууд хүмүүс өлгөх. Тэгээ ингээд хөргөгч маань байна. За одоо ингээд том өрөө минь ирж байгаа юм да. За ингээд явлаа. Манай галтгоо гэхийн хин угасаа мэдж байгаа. За энэ том өрөөгөө тохижуулах гэж заслаа. Тэгээ энийг та бүхэн санаж байгаа хэрэг бүгдээрээ өөртөө өлгөсөн шүү дээ. Санаж байна уу? За ингээд телевизөр ерөнхийдөө том өрөөнийхөө тавилгуудыг дандаа хар өнгөөр ингээд бүгднг нь хослуулчихсан байгаа. Тэгээд энэ дэгдэлт байсан зургнуудаа хамт явуулсан. За нэг цаг худалдаж аваад тэгээд нөгөө зургийг нь ингэж өгөөр. Би ийм ер нь зургнуудад их дуртай юм билээ шүү дээ. За ингээд гоё сарнаа төвчихсэн. Тэгээд миний тэр цүнх байж байна. Зя. За одоо бүгдээрээ балкон хэсэг рүүгээ гарья л да. Яла би танарт энэ төрийн минь сүлдэршөөг. За балкон хэсэг рүүгээ галлаа. За энэ хэсэгтээ бол би ерөнхийдөө манай гэр бүлийн булан гэдэг утгаар нь ингэж хийж чимгэлсэн байгаа. Гой гой зургнуудыг ингээд хооронд нь наагаад тэгээд follow your dreams буюу мөрөдлийнхаа араас яваарэ гэл. Одоо энэ зураг бол аа бит хоёрыг ингэж дурсан хашин маягийн зураг юм аа хайш. Тэгээд ингээд ийм гой гой өгнүүдтэй юм надаг зургнууд зүгээр авцсан яах вэ гой харагдаадсан болохоор. За одоо манай балкон байгаа. Энэ доталт нь home гэдэг тавьсан юм уу? За балконыг минь харъя. За балкон болохоор энд байна аа. Энэ нөгөө нэг юун дотор стерео дотор байсан ширээг ийш нь оруулаад тэгээд нөгөө нэг санаж нөө $20-оор 8 шиг санал авлаа гэсэн хоёр өөр өнгийн зарцсан. Цаага $8. За ингээд зүгээр юм бүтээлэг зүгээр $1-оос нөө $1-ийн дэлгүүрээс аваад тавьсан. Заримдаа бас нар маран дээр нөө цагаан ширээ ганц чухал уу гэж бодоод тэгээ нөө нэг төрөний нэг зүгээр юм хиймэл цэцэг хэрэгцэн яадаг юм. За ингээд гадшаага нэг юм байна да. За манай рүүфтоп нэг иймэрхүү. За нөгөө рүүгээ оръё. За ингээд дараагийнхаа өрөө рүүгээ явъя. За энэ өрөө маань арай жоохон тогтчих амжааг байгаа. Гэтэ ерөнхийдөө бол манай дүүгийн өрөө гэж өмнө нь хэлсэн юм. Нөгөө нэг доталт нь байсан тэр air conditioner-ийн дээдлэлт нь ингээд юм ширээ тавьсан арай харагдах байтал нэг өөр харагдах гэж өгдөг. Энэ нөгөө нэг манай хуучин матрас энийг одоо зарж байгаа. За тэгээл энэ дүүгийн
самл ширээ хоёр нь орно. Орын салаад төрчин. Тэгээд энэ тэрнгээр нөгөө нэг TikTok гэрлүүд нь байгаа. Энэ тэгээ өөрөө одоо нөгөө K-pop-ийнхаа гой гой poster-ыг авч тавина гэсэн. За манай шүүгийн юм том өрөө шиг нэ том толтой. За. За шүүгээгийн онгойлгохын бол ер нь бол нэг walking closet гэд ярьжсэн шүү дээ би өмнө дээр нь. Тэгээ энэ ингээд дандаа миний цүнхнүүд байна. За ийшээгийн ингээд миний хувцснууд ингээд ерөнхийдөө хийцэн байгаа. Тэгээд энэ талд нь манай дүүгийн хувцснууд байгаа. За тэгээд ингээд жижигийнх нь гээд нэг иймэрхүү боллоо. Та бүхэн таалагдсан гэдэгт итгэлтэй байна. Ерөнхийдөө нэг YouTube Studio-гоо нэг тооцоод үзэнгүүт нэг $150 орчим хавцаа болсон бэлээ. Нөгөө зарим тавилгуудын аваад буцааж их зүгээр зараал нэг илүү гарснаар дахиж юмнууд аваад яваа. Бүр нилээ юм болсон 7 өдрийн дотор тэгтээ гэрээ амар хурдан тогтчулсан. Тэрнээс өөртөө амар баяртай байгаа амар яруу яруу бич өөр амар яруу зонтой болохоор тэгэл явсан шүү. Тэгээ тусалсан бүх найзуудтай ахагч нартай маш их баярлалаа. Нүүлгэж өгсөн манай crew-ийнхэндээ баярлалаа. Хайртай шүү. За нэг иймэрхүү байндаа тэгээл дараа дараагийнхаа бичлэгээр уулзлаа түр баяртай. Аа энэ хүү бичлэг таалагдсан бол лайк дарахаа бити мартаарай. RD Energy YouTube channel дээр дахиад subscribe дарахаа бити мартаарай. Таалагдсан бол дахиад share хийхээ бити мартаарай. За тэгээл дараа дараагийнхаа бичлэгээр уулзлаа баяртай. Оо тийм дараагийн бичлэг хэшнаа шүү.